За өдрийн дөргийа. Шинжлэх ухааны технологийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн цэцлийн ерөнхий агуулгыг бас судалгааны их сургуулиудыг хөгжүүлэх за тодорхой бас байнгын тогтмол бас тулгамддаг ихтэй сургуулиудын багш нар болон бас өдөрлүүдийн зүгээс тавьдаг энэ судалгаа иргэншилгээний ажлуудад бас оролцохтой холбогдлолтой энэ саналуудыг бас хүндсэн байгаа агуулгын хүрээнд нь бол дэмжиж байгаа. За хэдийдэн тодруулах зүйлүүд бас байгаа. Их сургуулиудын хүрээнд бол яг өнөөдрийн байдлаар их сургуулиудын орлогын их үүсвэр дээр эрдэнэчлэгээний энэ ажилтай холбогдлолтой хувь хэмжээ юмнууд нь бас ямар шүү байгаа вэ? За мэдээж хэрэг бол дийлэх хэсэг нь бол бас сургалтын төлбөртэй холбогдлолтой асуудлаас орж ирж байгаа. Тэгэхээр яг энийг нэг олон нийтэд бас нэг тодорхой мэдээлээд за энэ дээр ямар нэгэн бас өөрчлөлт гарах тодорхой ийм бас судалгааны ажлууд хийгдсэн үү гэдэг ихний асуулт байгаа. За зөвхөн сургуулийн орлого юм нэмэгдэхээс гадна хоёрт нь яг багш нарын, профессоруудын, судлаач нарын цалин үлс дээр энэ тодорхой яг наривчсан зохицуултаар очих уу? Одоо бол зөвхөн цалингаас гадна судалгаа эрдэнэчлэгээний ийм чиглэлийн нэмэгдэл урамшууллуудыг ер нь бас их сургуулийн багш нар ямар хэмжээнд авч байгаа вэ? Тэгэхээр яг бодит яг багш нарын бас гар дээр очиход энэ бас өөрчлөлт яаж тусч болох вэ гэдэг ийм асуулт хоёрт нь. За гуравт нь хувийн сургуулиудын асуудлыг ер нь бас яаж харж байгаа вэ? За төрийн өмчт сургуультай холбогдлолтой асуудлууд явж байна. За бусад бас судалгааны байгууллагуудаас илүү давуу байдал олох тухай асуудал бас байнгын орон дээр яригдсан. Тэгэхээр энэ дээр бас хувийн сургуулиуд болон судалгааны байгууллагуудтай хэрхэн зөрчилдөж байгаа вэ? Өрсөлдөөний ийм бас нээлттэй байх энэ зарчим хэрхэн хангагдах вэ гэдгийг бас асууя. За шинжлэх ухаантай холбогдлолтой суур асуудлууд бас нэлээд бас байгаа. Эрдэнэчлэгээний байгууллагуудын хувьд бас ялгамжтай ийм өслөөдлүүд бас нэлээд бас байна. Ялангуяа салбарын эрдэнэчлэгээний байгууллагууд тухайн салбарынхаа бодлогод нөлөөлөх гаргасан судалгаа шинжилгээний ажлуудыг тодорхой төвшөнд хэрэгжүүлэх чиглэлээр миний бие бас хүн сүдэн аж ахуйн дэд сайдаар ажиллаж байгаа хугацаанд бол бас шинжлэх ухааны технологийн салбарынхныг бас хариуцж ажиллаж байсан. Энэ дээр уялдаа холбоо бол нэлээд бага байдаг. Боловсролын яам бол эдийн засгийн хөгжлийн яам дээр энэхүү асуудлууд нь хариалагдаад явж байгаа. Тэгээд бид бас шилжүүлээд явж байгаа энэ процесс дээр бас нэг дүн шинжилгээ хийх гэдэг гишүүдийн саналтай бол санал нэг байна. Эдийн засгийн хөгжлийн яам руу үндсэндээ шилжээд сая энэ 5 жилийн зорилт тодорхой бас энэ бодлого хөтөлбөрүүд дээр эрдэнэчлэгээний байгууллагуудын үндсэндээ энэ саналуудыг яг бодитоогоор юун дээр тусгасан бэ? Жишээлбэл үнэхээр үр дүнтэй байгаа ийм бас шийдэл саналуудыг аль хүрээлэнгээс гаргаад энэ бодлого болоод бид батлаад явж байгаа вэ гэдгийг нэг тодорхой жишээн дээр та бүхэн манаас тайлбарлаад өгөөч. За яг тэр салбарын үндсэндээ хүрээлэнгүүдийн хамгийн гол зорилго бол тэр шүд сангийн л үндсэндээ төсөлд хамрагдах тухай асуудал бол яг үндэ бол байгаа. Тэгээд тэр нь хүртээмжтэй биш. Авсан аваагүй энэ төр гэдэг ийм асуудлууд дээр бол нэлээд судлаач нар маань бол үндсэндээ бол хуваагддаг. Тэгэхээр энэ шүд сангийн үйл ажиллагаа сонгон шалгаруулалт за мөн энэ төсөл шалгарсан тэр төслүүдийг тухайн салбар нь авч хэрэгжүүлж байгаа байдал дээр яаж дүгнэлтүүд хийж гин за түүнтэй холбогдлолтой бас тодорхой судалсан саналуд байвал бас нээлттэй хэлээч гэдэг ийм асуултуудыг асууя. Хэрэгдлэх шүү. За ганхлог гişүн нэлээд олон асуулт асуучлаа. Заримд нь хариулж амжихгүй юм шиг л байна. За нэгдүгээр багш нарын цалингээс өөр ямар орлого байж болох вэ гэж. Тэгэхээр манай төрийн өмчийн их сургуулиудын цалин бол харилцаа адилгүй. Төрийн бум очир гişүн бас дөрвдөө давна лээ. Жишээл Монгол улсын их сургууль эрдэм шилгээний хүрээлэнгийн эрдэм шилгээний ажилтны цалин хооронд бол 2 дахин зөрүүгүй. Өөрөөр эрдэм шилгээний ажилтнууд 2 дахин бага цалин авдаг. Сүйс зэрэг сургуулиудын багш нарын цалин бол сая 500 орчим эхэлдэг бага, маш бага. Энийг бол ерөн сургуулийн менежмент л шийдэж байгаа. Өөр орлогын хувьд бол сая Батцул дарга хэллээ шүү дээ. Тендерт ороод багш нар 2.5 тэрбум төгрөгийн тендер аваад ингээд гүйцэтгсэн гэж. Эндээс бол бага зэрэг орлого олдог юм тал байна. За хувийн сургуулийн асуудал энд яг эрдэм шинжилгээний ажилд оролцох тендерт оролцох асуудлаар хувийн сургуулиуд бол давуу байдалтай. Эдгээр бол
яг тендерт зарласан тендерийн ажилд оролцоод биелүүлээд явах бүрэн боломжтой байдаг. Яагаад гэвэл компани нь тэр баталгаан даалтуудыг хийгээ явуулдаг учраас чөлөөтэй оролцдог атал төрийн өмчийн сургуулиуд, их сургуулиуд, төрийн өмчийн эрдэм шилгээний хүрээлэнгүүд бол өндөө орж чадахгүй байгаа юм. Одоо энэ өөрчлөлтөөр энэ хоёрыг адилхан болгоё, тэгш байдал тавья гэсэн өөрчлөлт. Улсууд бол эсрэгээр нь хараад байгаа юм. Төрийн өмчийн сургуулиудад давуу үн бий болох гэж байна. Дутчихсан юм гүйцээх тухай асуудал. За, эрдэм шинжилгээний асуудал, ерөн шинжилгээ ухааны технологийн бодлогын асуудлыг бол үндсэн хуулийн 38(2)-оор зохицуулсан. Засгийн газар шинжилгээ ухааны технологийн нэгдсэн бодлогыг боловсруулж, батлуулж хэрэгжүүлнэ гэж байгаа. Тэгвэл зэрэг энэ нь эрдэм шилгээний байгууллагууд нэг яамны харьяанд байгаад байна гэсэн үг биш. Нэг бодлоготой байна. Одоо өнөөдөр төрийн өмчийн хүрээлэнгүүд гэхэд яамны харьяа эрдэм шилгээний хүрээлэн байна. Академийн харьяа байна. Их сургуулиудын харьяа. Ингээд 3 харьяалалтай. Нэгдсэн бодлого нь засгийн газрынхаа хуулиар эдийн засаг хөгжлийн яамнаар зангидагдаад явж байгаа. Өнгөрсөн жилийн туршлагаар харахад энэ зөв юм шиг надад санагдсан. Сая жишээлбэл одоо Монгол улсын хөгжлийн 26-30 оны үндсэн чиглэлийг боловсруулахад эдийн засгийн хөгжлийн яам болвол яг одоо Монголын шилдэг эрдэмтдийн багуудыг ашиглаад энэ үндсэн чиглэлээр бүтэн ажиллуулсан. Учир нь дарга маань их сайд нь байсан. Энэний сая үндсэн чиглэл бол их өөр хэлбэр агуулгатай аятайх орж ирсэн явдал болвол яг шинжилгээ ухааны үндэстэй хэлтсэнтэй холбоотой юм байгаа юм. За, эрдэм шинжилгээний байгууллагууд салбарын хөгжлийн бодлогод нөлөөлөх асуудал бол үндсэндээ хүнд. Салбар хөгжлийн бодлогондоо нөлөөлөх сонирхолтой байвал эрдэм шинжилгээний байгууллагад захиалга өгч ижил нөлөөллийг авч чадна. Түүнээс эрдэм шинжилгээний байгууллага Цэндийн Баатар хөгшөө. За, та бүхэндээ орой минь дэвшүүлье.